нийтийн тээвэртэй захиалгын автобус турших асуудлыг хэлэлцлээ. За энэ талаар зам тээврийн хөгжлийн сайд Батэрд нь мэдээлэл хийсэн юм а. Үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж цахилгаан автобус үйлдвэрлэхэд засгийн газар сөрөн гаргахаар боллоо. Ингэж дотоодынхаа үйлдвэрлэлийг дэмжиж байгаа нь давхар нийтийн тээврийн үйлчлэгийг өргөжүүлж байгаа хэрэг гэж албаныхан хэлж байна. За өнөөдрийн засгийн газар хуралдаанаар хоёр асуудал болоо. Нэг нь бол үндэсний үйлдвэрлэлийг дэмжих за мөн 30 гэсэн ийм автобусыг бол одоо үйлдвэрлэх чиглэлээр одоо засгийн газараас сөрөн гаргах тал дээр бол яригдлаа. За энэ автобус маань одоо үндэсний үйлдвэрлэл дээр зүмээ одоо дотоодын үйлдвэрлэлийг дэмжих талаар нийтийн тээврийг одоо бас өргөжүүлэх хүрээнд хийж байгаа ажил байгаа. За энэ маань бол одоо дотоодын одоо монголчууд өөрсдөө үйлдвэрлэж байгаа мангуч гэсэн энэ автобусыг хоёр автобусыг үйлдвэрлэе гэж одоо тохирлоо. За энэ маань бол гадаадаас орж иж байгаа автобуснаас хоёр дахин хямдралтай ийм одоо автобус байгаа. Тэгээ энэ автобусыг бол дотоодоо үйлдвэрлэж энэ одоо наадмаар гэхэд бол нийтийн тээврийн хэрэгслээнд бол гаргах өргөжүүлэх цаашдаа бол мэдээж одоо байгалийн одоо агаарын бохирдлыг бохирлыг бууруулах хэмжээнд за дотоодын үйлдвэрлэлийг дэмжих хэмжээнд энэ одоо автобусыг үйлдвэрлэлийг бол дэмжих гэсэн ийм хүрээнд бол шийдвэр гарлаа. Энэ автобус маань бол цахилгаан автобус байгаа. За нэгдүгээрт бол одоо гадаадаас орж иж байгаа цахилгаан автобус маань $400,000 хүрээнд бол орж иж байгаа. А тэгэхээр бидний энэ үйлдвэрлэгч байгаа дотоодын үйлдвэрлэлээр хийж байгаа автобус маань бол $195,500 хүрээнд бол хийгдэхээр бол төсөөлөгдөж байгаа. За хоёр автобус хийгдэн хоёр автобус маань үндсэндээ бол нийт өртгөх нь бол гадаадаас орж иж байгаа автобуснаас бол хоёр дахин хямд одоо байх болно. За гарах зардал маань бол одоо урсгал зардлууд нь бол 5 дахин хямд байхаар ийм одоо болцоо одоо байгаа. Тийм болохоор бид одоо энэ дотоодын үйлдвэрлэл за дээрэс нь одоо эдийн засгийн хэмнэлтийг одож бол зайлшгүй одоо дэмжих асуудал юм а гэдэг үгэнд бол засгийн газарс юм шийдвэр гаргаж байна. Монголчууд өөрсдөө үйлдвэрлэж монгол инженерүүд өсөрч байгаа цахилгаан автобус нь агаарын бохирлыг бууруулахад нөлөөтэй. Мон 30 цагийн том аврын 2 ширхэг цахилгаан автобус үйлдвэрлэж нийтийн тээврийн үйлчлэгийг дурших юм байна. Дотоодын үйлдвэрлэгчид ардын хувьсгалын ой үндэсний баяр наадмын үеэр нэг автобусыг хүлээлгэн өгөхөөр тохирчээ. За энэ сарын 2